Үзэгч та бүхэндээ бидний нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ эхэлж байна. За би Ховд аймагаас ирсэн. Ховд аймгийн Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн салбарын тэргүүн. Тэгэхээр энэ нэвтрүүлгээр дамжуулаад гадаадд сууж байгаа монголчуудаа бас ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье. Ерөөсөө бид нар бол гадаадд сууж байгаа монголчуудынхаа сурч хөгжиж байгаа тэр мэрэгжил ажил амьдрал түүхээс нь бид нар танаа нэвтрүүлгээр дамжуулж маш олон сонирхолтой сайхан нэвтрүүлгүүдийг үздэг. Тэгэхээр энэ дашрамд бас та нараасаа бас бид нар хувь хүний зүгээсээ ч тэр нийгмийн талаасаа ч гэсэн танаас маш их соёл, ёс зүй, тэгээд бие авч явж байгаа байдал, Америкийн түүх соёлоос бид нар бас ингэж та нараа суралцж, та нараа бас бахархж явж идэг шүү. Ингээ та нартаа бас дахин одоо Монголдо ирээд бас илүү их сайхан хөгжүүлэхэд сэтгэл зүтгэл гаргаж бас ажиллаараа Монголдо дахин ирж байгаараа гэж өрөөё. За Ховд аймгийн хувьд бол нийтдээ нийт монголчууд ховдчуудын амьдралын хувьд бол мэдээж нэг ажилгүйдлийн төвшин маш их байгаа. Тэгээ хүмүүсийн амьдралын төвшин бас нэлээд доогор байна. Ихэнх хүмүүс бол яадгүй ихэр гадаад руу амьдрах, Солонгост ажиллах хүсэл мөрөөдөл ихэнхдээ бий болсон байж байгаа. Түүнээс гадна бас нутаг орныхаа тусгаар тогтнол одоо эв нэгдлийг хангаж тэндээ суурьсан олон сайхан хүмүүс бас байна. Заавал одоо гадаадыг зурхгүйгээр их нутгаа хамгаалаад ялангуяа манай орон нутагт, хязгаар нутагт, Алтай цэнгэр хязгаарт бол малчид маань одоо жинхэнэ эх орноо манаж төв соёлоо хадгалж, өв соёлоо дэдэлж ингэж үлдэж явж байгаа. Тэгээд бас Ховд аймгийн төвхөнд бас нэг хэлэх зүйл маань биднэрт нэг эмзэглэж идэг нэг зүйл энэ дэлхийн цаг уур, байгаль цаг ууртай холбоотой маш их олон одоогийн давтамжтай салхи агаарын хуурайшилт бол хүмүүсийн амьдралд шууд утгаараа нөлөөлж ийн мал төлөөлт тэгэл хүмүүсийн ажил амьдралаа зохицуулах өдөр тутмын үйл ажиллагаанд бас энэ маань өөрчлөгдөж байгаа. Тэгээд зөвхөн би зөвхөн сэтгүүлчийн хувьд зөвхөн өөр альбан бас их сурвалжаас сонссон хүний хувьд бол нөгөө агаарт байгаа үйл ингээд энэ хитрхийг сарниулаад нөгөө Орсын холбооны улс Казахс ёо Кати улс руу бас нэг үйлийг ингээд аваад явчихдгаа гэсэн нэг тийм таамаг хүмүүс яриад байгаа. Ерөнхийдөө бол өвлөн цас орохгүй, зун бороо орохгүй ингээд хуурайшилттэй байгаа нь мэдээж байгаль энэ цаг уурын өөрчлөлт бас хүмүүсийн амьдралд маш олон сөрөг үзүүлэлтүүдийг бий болгож байгаа. Би бас нутгийн хүний үед бас эмзэглэж тэгээд энэний төлөө бас яах ёстойгоо бид нар шийдэх талаар сэтгүүлчдээс хоорондоо ярьж ийн бас хаана яаж хандхаа бид нар бас сарайхан гарц нь олохгүй юм асуудлууд байдгаа. За тэгээд Америкт сурж байгаа нийт монголчуудаа хандаж эхлэхэд их гүрний одоо тийм түүхэн соёл уламжлалаас суралцж ирээд бас эх орондоо бас энэ сайхан өв соёлыг бий болгож эх орондоо бас сайхан ажиллаж амьдраасаа тэгээд эх орноо хөгжүүлэхин төлөө бас та нар бас та нараас суралцах зүйл их байгаа шүү. Тэгээд та нартаа бас амжилт хүсье гэж хэлье. Манай бас дүү миний дүү бас соёл эрдэнэ гэдэг дүү маань бас Америкт гоо сайхны чиглэлээр ажилладаг гэсэн. Тэгээд бас дүүдээ бас мэдчилгээ төвшүүлье. Алс ул Америк орнд суугаа анд найз Батцаяа, Сувда, Ах, Төгөлдөр, Баярмаа гээд ид Америк суугаа нийт монголчууддаа Монголоос Эрдэн дотоос миний бие мэндийг хүргэж байна. Тэгээд их нутагтаа хурдан ирээрээ илүү ихийг сурч мэдээд ажил амьдрал нь улам өргөжин дэвшүүлэхийг сайн сайхныг хүсэж байна. Тэгээд хамт найз нартаа бүгдэнд найртай шүү. Тэгээд ах гэж нартаа найртай шүү. Хурдан хурж ирээрээ илүү их сайн сайхныг дүүн хүсэж байна. Тэгээд баярлаа. Алс ол цугаа Америкчуудтай Эрдэнэ дотоос мэдчилж байна. За миний би энэ Эрдэнэ дотын Итцон цэг буюу Эрдэнтийн бүс сайт эрхлэгч сэтгүүлч ажилтай. Өнөөдөр одоо Эрдэнэ төвлөрийн Эрдэнэ тамралтын бааз дээрээс та бүхэндээ мэдчилж байгаа даа. Үнэхээр их баяртай. Тэгээд Америктх Монгол телевизийнхэн маань Эрдэнэд ингээд та бүхэнтэйгээ бас тааралдаж мэдчилгээ дэвшүүлэх болсон даа. Баярлаж байна. Тэгээд сэтгүүлч бидний хувьд бас 2 өдөр маш үр дүнтэй сурвалтууд Монголын сэтгүүлчдээ орнот юм
форум болж байгаа. Тэгээд энэ Монголын сэтгүүлчдийн нэгтгэсэн энэ арга хэмжээнд ирж оролцож байгаа. Америк дахь Монгол Лизи хамт олондоо улам их ажлын амжилт хүсье. Тэгээд гадаад ертөнцийн мэдээ мэдээллийг мэргэжлийн төвшөнд монголчууд бидэндээ хүргэж байдаг энэ нэвтрүүлгийг үзэх сэтгүүлч бидний хувьд маш их туртай байдаг. Тэгээд олон жилийн анх сэтгүүлчийн гарааг эхэлж байхдаа Цэнхэр дэлгэцээр харж исэн Сарант аягчийнхаа телевизэд бас ярилцлага өгч байгаагаа сэтгүүлч би өнөхөр баяртай байна. Тэгээд ташрамд болоход Эрдэнэ татгийн тухай ярихад өнөөдөр Эрдэнэ тат 120 мянга гаруй хүн амтаа болсон байна. Үүнээс Эрдэнэ төлдөрт 8 мянга гаруй ажилтан ажилладаг. Одоо бидний байгаа энэ зураг авч байгаа газар бол Эрдэнэ төлдөрийн сэлэн амралтын бааз. Эрдэнтэс алс холын Америкт гадаадд суугаа манай монголчууд Эрдэнтийнхэн бол бүгдээрээ мэдэх байхаа. Тэгээд өнөөдрийн сургалт маш сайхан болж байна. Ташрамд болоход бас нэг үйл ажиллагааны тухай мэдээлэл Америкт суугаа монголчуудаа элэг нэгт монголчуудаа дуулгая гэж бодож байна. Орхон аймгийн хувьд хөгжлийн бэрхшээлтэй 330 гаруй хүүхэд байдаг. Эдгээр хүүхдүүдэд зориулсан тусгай хэрэгцээт хүүхдүүд зориулсан сэргийн цагт үеиг сэтгүүлч миний би санаачлан ажиллаж байна. Анх удаа Монголын сэтгүүлчдээс энэхүү санаачлалыг гарган ажиллаж байгаа маа. Тэгэхэд Америкт дах монголчууд та бүхэн мань бас энэ хүмүүнлэгийн үйл хэрэгт оролцож бидний үйл ажиллагааг ижил төстэй байгуулахад байгууллагатай холбож өгөхөд бас тусалцаа үзүүд хүлээв гэж найдаж мэдээллийг өгж байна. Тэгээд нийт Эрдэнтес болон Монгол орносоо алс хол амжилттай ажиллаж амьдарч байгаа монголчуудаа ирүүлэх ажлын өндөр амжилтыг Эрдэнтийн нийт ард түмэн, Эрдэнтийн хэвлэл мэдээллийнхэн болон Монголын нийт сэтгүүлчдийн нэрийн өмнөөс хүргэж байна. Энэ дайланд бас Эрдэнтес Америкт ажиллаж амьдарч байгаа нийт одоо элэг нэгт монголчуудаа мэдээл хүрэхэд одоо Эрдэнтед маань хаврын сайхан улирал ирсэн. Эрдэнт үлдэрийн ажилчдад маань өглөө ажилдаа аваад ороод харж ирээд амьдрал нэг юм өргөжилж байна. За бусад аймаг орон нутгийг бодвол одоо Монголын уулуурхан шилдэг 10 үлдэрийн нэг байдаг утгаараас амьдрал хэвэн өргөжилж байна. Тэгээд хүний амьдрал ирээнтэй барантай олон айлд амьдралын нэг өдрөд өргөжилж байна. Тэгээд нийт эрдэнтчүүдийнхэн өмнөөс бас алс хол суугаа та бүхнийг илүү их олон ажлыг олон их мэдээ мэдээлэлтэйж улс орноо хөгжүүлээрэ Эрдэнтее бас хөгжүүлээрэ гэж хэлэх байна. Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа, сурч хөдөлмөрлөж байгаа нийт монголчууд та энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За тэгэхээр сэлэг амралтын газарт болсон одоо Монголын сэтгүүлчдийн нэгдсэн улс хаан байгуулсан 21 аймгийн салбар зөвлөлийн сэтгүүлчд байгаа ингээд 21 газараас цуглараад байна. Хоёр өдөр сайхан форум хэлцүүлэг зохион байгууллаа. Хамгийн гол нь энд холын сэтгүүлчд нэгдсэн нэг сайхан хэрэг ингэж цуглдгуу байсан. Энэ цөөхөн байдаг гэж ярьдсан юм лээ. Аа энэ дундаасаа гарсан хэлцүүлэгсэн энэ форум асуулт сандуул цаашаа дамжуулаад явах нь энд гарч байгаа шийдвэрд маш сайхан байлаа. Жишээлбэл өнөөдөр болсон Монголын үндэсний радио телевизийн найруулагч бас сэтгүүлчтэй уулзсан. Энд дээр ярьсан асуудлаар л санал тавиад Монголын үндэсний телевизэд 7 хоног 20 минутын нэвтрүүлэг аймаг аймагаар нь цуврал хэлбэр явуулбал яасан бэ гэсэн саналыг хүлээж авчих нааштай байсан. 21 аймгийн сэтгүүлчд энэ тал дээр маш сэтгэл өндөр байсан. Энэ их сайн хэрэг байсан. За мөн харилцаа холбоо зөвшөөрөх газраас аймгийн телевизэд орон нутгийн телевизүүдтэй хооронд маргаантай салан зөрөлдсөн их олон асуудал байдаг. Энэ дээр бол одоо сургалт ярихаас илүү харилцан ярилцаж эндээс гарах ямар шийдвэрүүд байна? Энэ тал дээр ярилцлаа. Тэгэхээр хуулийг санаачлаад, хууль санаач байгууллагууд нэгийг төслөө өргөн бариад ингэ хийх юм бол энэ боломжоос гарах боломжууд гэж маш олон олон гарч шийдэл гарсан их сайхан уулзалт боллоо. Миний хувьд сэтгэл өндөр байна. Сайн байцгаана уу? Та бүхэнд Монгол Улсад оршин суух зөвшөөрлийн талаар товч мэдээллийг хүргэе. Оршин суух зөвшөөрөл гэж Монгол Улсад 90 хоногоос дээш хугацаагаар албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд олгох зөвшөөрлийг хэлнэ. Гадаадын иргэн нь Монгол Улсад оршин суух зорилгот нийцсэн визийг гадаадын иргэн харьяатын газраас урьдчилан хүсэх бөгөөд визийн зөвшөөрөл олгогчны үндсэн дээр Монгол Улсаас хилийн чандд суугаа дипломат төлөөлөгчийн газар болон консулын газраас авна. Харин Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар болон консулын газар байхгүй улсаас ирж буй гадаадын иргэн нь хилийн баамт дээрээс авна.
Тухайн визээр Монгол улсын хилээр нэвтрснээс хойш ажлын 7 хоногийн дотор бүртгүүлж, календарын 21 хоногийн дотор тухайн зорилгоод нийцсэн оршин суух зөвшөөрөл өгсөн. Монгол улсад хувийн эргээр оршин суух зөвшөөрлийг дараах хэлбрээр олох нь: өөнд гэр бүлийн шалтгаанаар, цагаачлахаар, хөрөнгө оруулагчаар, хөтөлбөр эрхлэгчээр, суралцах, мэрэгжил дэвшлүүлэх, эрдэм шинжилгээний судалгааны ажил хийх болон хувийн бусад зорилгоор олох нь. Та хувийн эргээр оршин суух зөвшөөрөл хүсэх бол бичиг баримтны бүртлэн оршин суух хэлбрээс хамааран өөр өөр байдаг тул манай байгууллагын мэдээллийн лавлах болох 1800-1882 утаснаас тодруулна. Хэрв та худал мэдүүлэг өгсөн, холбогдох хуульд заасан виз, бүртгэл, оршин суух зөвшөөрлийн журмыг 2 буюу түүнээс дээш удаа зөрчсөн. Виз эрх бүхий байгууллагаас олгодог альва зөвшөөрөл бичиг баримтыг засварлсан, хуурамчаар үйлцэн, бүрдүүлсэн зэрэг байдлаар хууль зөрчсөн тохиолдолд оршин суух зөвшөөрөл олгох болон сунгахаас татгалзах үндэслэл болно гэдгийг анхаарна уу? Анхаарал тавьсанд баярлалаа. Арав дахь жилийнхээ ажилд хэдийнэ орсон Америкийн нэгдсэн улстайх Монгол телевиз Америкийн болон дэлхийн монголчуудын түүхийг бичилцэж яваг үзэгч та бүхэн гэрчилнэ. Өнгөрсөн 10 дугаар сарын 13-наас эхэлж нээсэн Монгол телевизийн архивас болон та бидний олон сайхан дурсамжийг сэргээж байгаа нь лавтай. Харь газар өнгөрүүлсэн залуу халуунаас ажил хөдөлмөрийн үр шим, нутгаа сансан он жилүүд, ертөнцийн мөнх бусыг үзүүлсэн бидний зарим нөхөд, нутгаа зарсан андууд гээд олон сайхан дурсамж Монгол телевизэд үлдсэнийг та бүхэндээ дахин дахин сануулж байгааг анхааран харж өнгөрсөн он жилүүдэд дурсаарай. Америкийн нэгдсэн улстайх Монгол телевиз 10 жилийнхээ ажлыг жилийн турш энхүү эфирээрээ ажиллаараа харуулж байгаа юм аа. Рафаэл Ханда, та хоёр өөрсдийгөө Монгол үзэгчтэй танилцуулдаа. Намаг Рафаэл Хирожена Хироро гэдэг. Порто-Рико 42 онд төрсэн, түүнээс хойш Доминикан улсад сурч амьдарч ирсэн дээ. Энд бид маш олон сонин цогцолцох чихэмлүүд харж байна. Энэ таны хобби юу? Энэ мэрэгчлээ хаан сурж олсон юм бэ? Би Небраска, Мичиганд чихмэлийнхээ мэрэгчлэр сурсан юм а. Энэ мэрэгчлийг бүр 12 настайгаас сонирхсон. Сургуулаа төгсөөд Америкийн үндэсний түүхийн музейд ажиллаж байлаа. Би олон төрлийн шувуу, загас, хулхан хүртэл хийнэ. Thank you.
Энэ таны баруун гар юм уу та тийм ээ тийм.
Рафаэль, танай гэр чинь гэр гэхээсээ илүү музей шиг юм аа, тийм байха. Рафаэл, та чихмлийнхээ чиглэлээр захиалагч ихтэй юу? Энд их олон танк харагдаад байна.
Thank you.
Oh.
Сарны туяны, стада бомбру миннеко.
сайний ороод байвалда мөнгөр минэхо сарда ганцхан чиг ямаада мөнгөр минэхо уцур цандан мо Minneko, uden suder, ärnda bumbr minneko, urtig jarod bevalta.
Үүгээр нэвтрүүлгээ өндөрлөе. Та бүхнийхээ шинэ 7 хоногийн ажил үйлст амжилт хүсье.